Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийг иргэд ийхүү харж байна. Тэгвэл энэ сэдвийн хүрээнд манаас сэтгүүлч төвшин тулах Монголын Amnesty International-ийн гүйцэтгэх захирал Алтан Туяатай ярилцсан. Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийг иргэд ийхүү дүгнэж байна. За тэгвэл бид энэ сэдвийн хүрээнд Монголын Amnesty International-ийн гүйцэтгэх захирал Алтан Туяатай ярилцж байна. Тэн өдрийн мэдээ хүргэе. Тэгэхээр энэ хуулийн төслийг боловсруулах хүрээнд төрийн бас байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагуудын саналыг хэр тусгасан бэ? Яг энэ хуулийн төслийг боловсруулж явах үед та бүхний зүгээс юм саналаа хэр туссан гэж үзэж байгаа бол. За тэгэхээр энэ хуулийг анх нөгөө шинжилгээ өргөн барья гэсэн цагаас л бас иргэний нийгмийн байгууллагуудын донд тодорхой хэмжээний хилцүүлгүүд бол явагдчихж байгаа. Гэхдээ иргэний нийгмийн байгууллага өөрөө тийм ээ Монгол улсын үндсэг болон бүрт байгаа учраас бид нар бас тодорхой төлөөллөг ялангуяа хөдөө орон нутгийн нутагт ажиллаж байгаа иргэний нийгмийн байгууллагуудын төлөөллийн дуу хоолоос бүрэн тусагдахгүй байгаа гэж бол нэгдүгээр тоолол харж байгаа. За мөн одоо бас хэдийгээр ингээ хилцүүлэг хийж байгаа боловч хилцүүлгийг нэг утга учиртай тийм ээ бодтойгоор зөвлөлдөх хайлтсан саналаа солицох одоо энэ хэмжээнд зөвлөж нүгүү л бас яг тийм биш бол байгаа учраас иргэний нийгмийн байгууллагын бол бас энэ хуулийг яг төрөмс байгууллагын гишүүд дэмжигчтэй энэ нөлөөлөлт өртөж байгаа хүмүүстэй нь бол бодтойгоор зөвлөлдгийг бол шаардж байгаа. Өнөөдөр яг энэ иргэний нийгмийн байгууллага төрийн бас байгууллага гэсэн энэ статус дээр маш олон улс төрчдөө өөрсдөө тийм ээ халаасанда олон тооны төрийн бас байгууллага байгуулчихад өөгөөрөө төсвийн мөнгийг угаадаг гэдэг асуудал шүүмжил байдаг. Тэгэхээр яг энэ сул талыг өнөөдөр яг энэ хуулийн төсөлөөр шийдэж чадна гэсэн ийм итгэл үнэмшил байгаа болов уу? За миний хувьд бол энэ хуулийн төсөлтөд танилцсан тийм ихтгэл үнэмшил байхгүй байгаа. Юу вэ гэдгээр хэрвээ нэг өөрийн чинь хилсэмчлэн тийм ээ одоо улс төрчд хууль тогтоогчд одоо төрийн одоо тодорхой албан тушаалтнууд энэ одоо төрөмс байгууллагын тухай хуулиар халгавчлаад гэдэг юм эсвэл төрөмс байгууллагын одоо нэрийг халгавчлаад ингээ мөнгө угааж чинь ч юм уу одоо үйл ажиллагаа явуулж гэнэ гэвэл улс төрчдөө өөртөө төрийн байгууллага албан тушаалтнуудаа өөртөө тулжил ажиллахгүй болох хуулиар энэ асуудлыг цэгцлэх тийм болцоо бол их дутмаг долмиг гэж бодож чинь дээрэс нь ганц хуулиар энэ асуудал бол цэгцлэгдэхгүй тийм учраас саяны энэ холбоо сангийн тухай хуулийн төслийг хилцүүлэх явцад бол маш олон иргэний нийгмийн байгууллагууд хуулиасаа эхлээд төр одоо иргэний нийгэм хоёр хоорондоо яг ямар тийм ээ төвшөнд харилцах юм бэ? Иргэдэгш харилцаатай байх юм бэ гэдэг зүйлээ бол ярилцъя. Энэ бодлогын баримтчгийг гаргая. Түүнхээ дараа хуулийн асуудлыг хөндий гэдэг одоо юм шаардлагуудыг тавьж байгаа юм. Санхүүжилтийн хувьд тухайд ер нь та ямар байр суурьтай байгаа бол өнөөдөр төрийн бас байгууллагууд гаднаас санхүүжилт авч хэлбэртэй жагсаж чинь гэдэг юм уу? Эсвэл нөлөөллийн арга хэмжээнд хэрэгжүүлж байна гэдэг чинь юм хардлагууд байгаа. Энэ хүрээнд чи өнөөдөр холбоо сангийн тухай хуулийн дээр санхүүжилтийн асуудал дээр бас томхон залтад орсон гэж хараад байна. Одоо энэ шин одоо оруулж ирж байгаа хуулиар нь үнэхээр төрийн бас байгууллагуудад хүртээмжтэй тийм эдийн засаг дэмжих санхүүгийн орчин бүрдүүлж байгааг бол бас бүрдүүлээгүй байгаа юм л та. Одоо бол ер нь бол нийгэм хөгжиж, энэ төлбөр тооцоо, тий банк санхүүгийн систем бол шин шатанд бол гарч чинь. Тэгэхээр энэ олон болцоогоор яаж иргэний нийгэм өөрөө өөрийгөө санхүүжүүлэх үү, хөрөнгө босголт хийх вэ гэдэг энэ одоо зохицуулалт алсыг харсан бусад улс орнуудын жишгийн юм тогтолцоо бол огт орж ирээгүй. Харин ч дээрэс нь юу гэж үзэж байгаа хэрэг санийх шиг юм нөгөө төрийн бас байгууллагуудын эсрэг юм сөрөг тэг мөнгө төгрөг угаасан гэдэг одоо сөрөг компанид ажил явуулж хагаад гадаадын санхүүжилттэй учраас гадны санхүүжилттэй таних хэрэгтэй гэсэн юм зохицуултуудыг оруулж ирэх гэж байгаа юм. Энэ одоо яг шинээр өргөн баригдаж байгаа хуулийн төслүүд дээр асар олон яг юм одоо юу гэх юм иргэний нийгмийн тийм ээ төрөөс баримтлаад үндсэн хуулийн одоо энэ үзэл баримтлалуудын одоо эсрэг чиглэсэн гэдэг юм уу та тийм тэнд нийцэхгүй юм маш олон хуулийн залтууд орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл нэгэнт төрөөс хараат бусаар иргэд сайн дураараа нэгдсэн байгууллагуудын одоо юу гэдэг удирдах зөвлөл хямтын зөвлөл ингэн тэгнэ гэсэн маш нарийн юм дотоод үйл ажиллагаанд нь хутгалцсан залтуудыг оруулж ирж байгаа. За дээрэс нь иргэд сайн дураараа нэгдсэн бол иргэд өөрөөсөө нөгөө сайн дураараа тарн явах боломжтой байгаа шүү дээ. Гэтэл бол шууд ингээд нөгөө юу юм татан буулгана. Татан буулгасныг дав заалдах ямар ч тийм одоо процесс бол багхгүй тий. Гэх мэтэр ингээд ер нь бол үзэл баримтлалын хэмжээнд бодлогын хэмжээнд юм алдаатай цогцлолтой хуулийн төсөл өргөн баригдаж байгаа учраас иргэний нийгмийн байгууллагууд хувь хүн судлаачид бас үнийг бол бас нэлээн их тий дуу хоолойгоо өргөж эсэргүүцэж байгаа маа тий. За баярлалаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч студент хүлцээрч мэдээлсэн танд баярлалаа. Тэгэхээр бид холбооны их зүйн байлын тухай хуулийн хүрээнд Amnesty International төрийн бас байгууллагын дэргэд Алтан Туяатай ярилцлаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.